Сайн байцгаана уу Google цэгийн сайтын энэ 7 хоногийн зочны ярилцлагаар бид тэмбүү өвчний талаар ярилцгаар халдвар төвчид судлалын үндэсний төвийн дох бэлгийн замаар дамжих халдварыг тандал судалгааны албаны их хэмж энх чаргалыг хүрсэн. Та бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За танд ч гэсэн их баярлалаа. За тэгэхээр хоёлаа юун түрүүнд одоо сүүлийн үед халуус идэв болоод байгаа энэ тэмбүү одоо үнэхээр улс орон даяар ийм аян зохиогоод зарим одоо гадны хэвлэлүүдээр бичигдээд ийм их төвшөнд одоо хүрчихсэн юм уу гэдг нь одоо бас олон хүний гайхшиг төрүүлээд байна л да. Үнэхээр ийм төвшөнд хүртлээ одоо тэмбүү тархацсан байгаа юм уу? За ер нь бол бэлгийн замаар дамжих 30 гаруй төрлийн өвчин байдаг. За тэрүүн дундаа элбэг тохиолдог 10 гаруй төрлийн өвчин байдаг. Тэр дундаа бол тэмбүү өвчнийг бол оруулдаг байна. За Монгол улсын статистик тоо мэдэг харахад бол сүүлийн одоо хэдэн жил тэмбүү өвчний одоо бүртгэж байгаа тоо мэдээ бол өндөр тогтвортой өндөр түвшинд байгаад байгаа. Тийм учраас Монгол улс 2016 оноос 21 оны хооронд халдвар төвчнөөс хянах сэргийлэх үндэсний хөтөлбөр бол хэрэгжүүлээ явж байгаа. Тэрний одоо нэг дэд хөтөлбөр болоод бэлгийн замаар дамжих халдвараас одоо урьдчилан сэргийлэх хянах хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байдаг. Энэ дээр бол мэдээж энэ түгээмэл тохиолдож байгаа бэлгийн замаар дамжих халдварыг бууруулах, цааш устгах гэсэн ийм одоо үндсэн зорилготой хөтөлбөрүүд. За бусад одоо эрүүл мэндийн яам, бусад одоо салбаруудтай хамтарсан олон тушаалууд байдаг. Эдний одоо хэрэгжилтийг сайжруулах, тийм ээ, тэмбүү өвчний одоо энэ гараад байгаа тархалтыг одоо бууруулах, улмаар одоо тийм ээ устгах зорилготойор бол энэ аянийг ихнүүлсэн байгаа. Түүнээс бол одоо гамшигын хэмжээнд хүрээд юм уу тийм ээ. Одоо дэлхийд дахнаас одоо манайч бүх юмараа бас нэг ингэж тасрах одоо юутай шүү дээ тийм ээ. Тийм бас юм бол байхгүй. Ер нь бол дэлхийд дахинд бол ерөнхийдөө тэмбүү өвчний бол гаралт бол бас адилхан ихсэж байгаа. Ер нь бол зүгээр зорилт тавьсан байгаа юм. Зүгээр зорилтынхаа хүрээнд одоо ажиллах үйл явцаа илүү хүчтэй болгохын тулд ингэж ийм компани ажлыг үргэлжлүүлж байгаа гэсэн үг юм байна. Сайжруулах, тийм ээ, эрчимжүүлэх, тийм ээ. Одоо энэ доктортой өндөр түвшинд байгаа байдлыг одоо бууруулах, тийм ээ. Улмаар одоо тэр тэмбүүгийн одоо өвчлөлийг бууруулах, устгах ийм л зорилготой айныг ихнүүлсэн байна. Энэ аянтай холбоотойгоор халдвар төвчид судлалын үндэсний төвийн сайн дурын кабинетэд бас хандах хүмүүсийн тоо нэлээд өссөн гэсэн тийм үү? Тийм нь бол ихсэж байгаа. Ерөнхийдөө мэдээж бид нар энэ аяныг эхлүүлэхэд нийт хүн амд зориулсан тийм ээ сургууль сурчлагаа зөв мэдээллийг олгох тийм ээ хүмүүсийг одоо шинжилгээнд идэвхтэй хамрагдаасаа тийм ээ тэмбүүгийн одоо шинжилгээнд хамрагдсанаар тийм ээ өөрийнхөө халдвартай гэдгээ мэднэ онцлуулна тийм ээ за бүрэн эмчлэх одоо энэ үе талга нээлттэй байгаа учраас одоо бид нар олон нийтэд бол сургууль сурчлагыг бол өргөнөөр явуулж эхэлсэн байгаа. Тэрнтэй холбоотой бол энэ нөгөө хяналт бол ихсэж байгаа. Тийм тэгэхээр бол одоо эмнэлгийн байгууллагуудаар үйлчлүүлэх хүмүүсийн тоо бол нэмэгдэж байгаа тал бол байгаа. Миний таамгаар тэмбүү өвчин одоо бусад одоо өвчнөөс илүү их тархалттай байгаагийн шалтгаан ч юм уу. Ерөн зүгээр тэмбүүгийн тархалт өндөр байгаа шалтгаан тэмбүү өвчин одоо айхтар зовиургүүдтэй тэг хэрвээ би цуснаас шинжилгээ өгч мэдэхгүй л бол ер нь барилж мэдэхгүй хитэн жилигч магадгүй зарцуулчих боломжтой доо юм болов уу гэж би бодоод байгаа. Та юу гэж бодож байна? За тэмбүү өвчин бол ер нь архаг даймжрах явцтай энэ бэлгийн замаар дамжих халдвар. Бэлгийн замаар дамжих халдваруудын ер нь нэг ихэнх нь 70% нь бол шинж тэмдэг илэрдэггүй. Шинж тэмдэг илэрдүгэ гэдэг нь бол тухайн хүн ямар нэгэн зовиур тахгүй шинж тэмдэг буюу өвчний одоо шинж тэмдгүүд илэрдэггүй гэсэн үг. Тэгэхээр тухайн хүн өөрөө халдвар авснаа мэдэхгүй байдаг. Халдвар авснаа мэдэхгүй байгаа учраас цаашид бусдад халдвар дамжуулах одоо үүд нээлттэй байдаг учраас тархалт одоо өндөртөө тооцогдоод байгаа. Тийм учраас өөрийнхөө халдвартай гэдгийг яаж мэдвэгүй бол эмнэлгийн байгууллагад тийм ээ яг нарийн мэргэжлийн эмчит нь хандаад шинжилгээ өгвөл одоо өөрийнхөө халдвартай үгүйг бол найдвартай мэдэх боломжтой. Мэдсэн тохиолдолд онцлогоо нэгдэж байгаа юм чинь эмчилгээ хийгдээд бүрэн идэх боломжтой. Зарим хүмүүс яриад штэ та бол бэлгийн замаар дамжих халдварыг гэж онцолж яриад байгаа тийм үү? Гэтэл зарим хүн бол одоо юу тийм зочд буудлын орон хүчлийн даваагаар гэдэг ч юм уу ер нь орон хүчлийн даваагаар за суултуураар нийтийн хоолны газрын аягт халбаар тэмбүү халдах магадaltaй ер нь халддгаа гэдэг ийм яриад байна л да. Боломжтой. За ер нь бол халдвар төвчин гэдэг бол нэг бодгалаас нөгөө
бодгалд бол одоо халдж ийн гэсэн үг шүү дээ тийм ээ. Өвчин үүсгэгч нь одоо хүний биед нэвтэр орж байгааг бол хэлж байгаа тийм ээ. Тэгэхээр нэвтэрч ордог хид хідэн замууд байдаг. Тийм ээ. Одоо амьсгалын замаар халддаг өвчнүүд байна. Ханиад байж гин, хатхаа байж гин гэдэг бусад өвчнүүд тийм ээ. Бидний амьсгалж байгаа агаагаар өвчин үүсгэгчний маань ороод тийм ээ уушгаар дамжаад өрсөлдөх юм байна тийм ээ. Тэгэхээр би бэлгийн замаар дамжих халдвар гэж ягаад онцлоод байна гэхээр бэлгийн замаараа л дамжина. Хүнээс ахын замаар бол дамжихгүй тийм ээ. Ор хүнжлийн даваагаар юм уу суул дураар бол дамжихгүй л гэсэн үг. Тэгэхээр бэлгийн хавтлын үед тийм ээ нэг хүнээс нөгөө талддаг өвчнүүдийг бэлгийн замаар дамжих халдвар гэдэг. Тэр нь шалтгаан нөгөө тухайн одоо тэмбүү өвчнийг үүсгэгч одоо тэр нэг вирус нь ч юм уу агаар нөгөө амьдрах чадваргүй учраас уу? Тийм. Гэхдээ одоо жишээлх юм бол БЦ вирусыг элхний БЦ вирусыг бас адилхан бэлгийн замаар халдан цусаар халдварлана гэж ярьдаг шүү дээ тий. Гэхдээ шүдний сайз, хумсны утга, шивэсний бихт зэргээр халдварлана гэж ярьдаг. Тийм учраас одоо юу гэдгийг хэрвээ би БЦ вирустэй байх юм бол гэр бүлийнхнээс хумсны утгаа тусгаарлах ёстой ч гэдэг юм уу тий. Нөгөө ямар нэгэн байдлаар шарх сойрон үүсгээд тэр нь одоо дараагийн хавьтлыг бий болгох нөхцөлийг бий болгох тэр нөгөө хавьтлуудыг тусгаарлах ёстой гэж үздэг л дээ. Түүнтэй адилхан тэмбүү бол одоо юу гэдгийг сой зорч юм уу айлсгүй бол хумсны утга, сахлын утга зэргээр халдварлах уу? За бэлгийн замаар дамжих халдвар тэмбүү байж гэн тийм ээ. За ХДХV-ийн халдвар байж гэн, БЦ гепатитууд байж гэн. Эдний ерөнхийдөө халдах зам нь бол адилхан. Бэлгийн замаар дамжина. Цусан бүтээгдэхүүнээр дамжина. Халдвартай ээжээс урагт дэмжээ халдварладаг. Ерөнхийдөө ийм 3 замаар бол халдварладаг. Бактерийн болон вирусын халдварт өвчнүүд байна тийм ээ. Тэгэхээр энэ тухайн вирус бактерийнхаа онцлогоос шалтгаална гэсэн. Саний таны яриад байгаа юмнууд бол цусан бүтээгдэхүүнээр дамжих замыг голчлоо яриад байна л да. Тэгэхээр бид нар нөгөө цус юулдаг тийм ээ эмнэлгийн заалтаар. Тэгэхээр нөгөө юулж байгаа цус маань энэ тухайн өвчнүүдийн шинжилгээ хийгээгүй тийм ээ. Одоо эрүүл цус биш байх юм бол халдвартай цус хүнд юулах юм бол энэ халдварыг болох боломжтой гэж үздэг тийм ээ. За таны саний яриад байгаа чих зоолох одоо шүдний сой зэдэр гэж байгаа бол хэрэлж байгаа үед бол хүний арьс саст гимтээд гимцэн арьс састаар бол одоо цус бол гарах магадaltaй арьс саст гимтэж штэ тийм ээ. Тэгэхээр бас одоо халдах боломжтой гэж. За ялангуяа энэ бол одоо БЦ гепатитуудын үед бол яригддаг. Тэмбүүгийн үед бол ийм тохиолдол ХДХV-ийн халдварын тохиолдол ч гэсэн бол бараг байдаг. Зөв. Тэгэхээр ерөөсөө Монголд илэрч байгаа тэмбүүгийн тохиолдол 100% бэлгийн замаар гэсэн үг үү? Тийм, ер нь бол ХДХV-ийн халдвар болон тэмбүүгийн халдвар бол 100% бэлгийн замаар дамжих халдвараар л. Тэмбүүгийн үед бол бас нэг онцлог би тэр шинж тэмдэг бол хатуу яр гэж гардаг тийм ээ. Нэгдүгээр үед гардаг шинж байж гэн. За хоёрдугаар үед бол нойтон өвдрөх тууралдууд бол бас гардаг ийм онцлогтой байж байдаг. Хоёрдугаар үед энэ хэдэн хоног бас халдвар авснаас хойш хэдэн хоног байх вэ? За хоёрдугаар үе бол бас нэгдүгээр үе бол нэг 6-аас 7 хоног үргэлжилдэг. Тэрнээс хойш бол хоёрдугаар үе эхэлдэг гэж үздэг. За хоёрдугаар үе нь бол хүнийхээ бие махбодын онцлог дээрээс нь нөгөө үүсгэгчийн маань тийм ээ онцлогоос шалтгаалаад нэг 2-оос 4 жилийн хугацаанд бол үргэлжилдэг гэж үздэг л дээ. Тэгэхээр тэр нойтон өвдрөх тууралт гарсан байгаа, хатуу яр гарсан байгаа тохиолдлуудад бол тэр тууралтууд маань бол яр шарах маань бол халдвартай буюу тэр бол их хэмжээний одоо өвчний үүсгэгчийг агуулсан байж байгаа. За яг тэр бол одоо тийм ээ хүрэлцэх тохиолдолд бол бас халдвар дамжих магадaltaй гэж үздэг. Тийм. Тэгэхээр энд бол нөгөө эм чимлэгийн ажилчид илүү ирдэх магадaltaй байдаг л да. Яагаад бол нөгөө нэг процедур одоо үйл ажиллагаа хийж штэ тийм ээ. Тий. Тийм бай тээ. Түүнээс бол одоо ахын замаар халтна гэж бол байхгүй. Ер нь бэлгийн замаар дамжих халдвар бол бэлгийн замаараа л дамжиж байна. Тийм байна. Тэгвэл өөрөөр хэлэх юм бол манай оронд тэмбүү тархаж байгаа гол шалтгаан нь бэлгэвчгүй бэлгийн хавтлаас болж байгаа юм байна тийм үү? Тохиолдлын бэлгийн хавталд бэлгэвчгүйгээр бэлгийн хавталд орох юм бол та эрсдэлтэй халхам хийж байна. Халдвар авах бүрэн боломжтой л гэсэн. Олон улсад болохоор одоо юу гэдгийг за одоо ХДХV дохын эсрэг одоо мэдээллийн кампанит ажил явуулахдаа та одоо хостой үнэнч байх хэрэгтэй гэдгийг одоо нэг хэсэг явуулдаг гэсэн бол за энэ бол бүтэхгүй байна хостой үнэнч бай гэж хэлээд гэдэг. Одоо та хостой үнэнч бай хэрвээ тохиолдлын бэлгийн хавталд орох юм бол бэлгэвч хэрэгэл гэдэг ийм зүйл рүү ороод байна шүү дээ тий. Манай одоо кампанит ажлын одоо чиглэл яг юу руу явж байгаа вэ? За манайх ч гэсэн бол олон улстай адилхан шүү дээ. Ер нь бол үнж нэг бэлгийн хавтагчтай байгаа ч гэдэг бол
нэг бэлгийн явдалтай байна гэдэг бол таны бэлгийн замаар дамжих халдвар авах эрсдэл 1% байна гэсэн. Хоёр бэлгийн явдагчтай байх юм бол таны халдвар авах эрсдэл 2% болно гэсэн. Олон бэлгийн явдагчтай байх юм бол таны халдвар авах эрсдэл төдий чиний хувь нь өснө л гэсэн үг. Тэр талаасаа л бид нэр хэлж байгаа болохоос биш тийм ээ. Заавалчгүй одоо тэ нэг үнж бэлгийн явдагчтай бай гэдэг бол бас амьдралд хэрэгжүүлэхэд бас. Тэгэхээр бол бэлгэвч хэрэглээ залуучуудаа гэсэд нь бол илүүтэй баргалж хүрэх. Тийм ер нь бол тэр мессеж бол илүү тийм ээ. Тогтмол бэлгэвчийг зөв хэрэглэх юм бол та өөрийгөө болон бусдыг бол одоо энэ халдвараас бол урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллагын Монгол Төс суурин төлөөлөгч би одоо нэрийг сайн сандгүй явуулчлаараа нэг эрэгтэй байсан шүү дээ. Тэгээ тэр хүн манад ярьслага өгтөө ярьжсэн байхгүй. Монгол залуучууд бэлгэвч гэдгийг мэдээд байна. Маш сайн мэдэж байна. Гэхдээ ерөөсө хэрэглээндээ ингэж нөгөө хэрэглэж заншихгүй байна гэдэг. Тэгэхээр гол нь одоо танаа залуучууд тэр бэлгэвчийг одоо хэрэглэж занших ёстой, тэрийг бүр зан үйл болгох ёстой гэдэг ийм зүйлийг ярьжсэн л да. Тэгээд бэлгэвчийг хэрэглэж заншихгүй байгаа учраас одоо насан туршаагүй охтын дунд жирэмслэлт өндөр байна тий. Залуучуудын дунд бэлгийн замаар дамжих халдварын тархалт өндөр байна гэж яриад байгаа. Зүгээр тэмбүүгээр халдварлаж байгаа хүмүүсийн насанд бас адилхан бас залуучууд л голцоо байгаа юу? Тэг ерөнхийдөө бол 15-аас тийм ээ 34 насны залуучуудын дунд бол бэлгийн замаар дамжих халдвар өндөр байж байгаа. За тэгээд саяны тэр хэлсэнтэй холбоотой юу гэхээр бид нар 2 жил тутамд бол харуултан хандлтын судалгаа гэж явуулдаг. Тийм тэгэхээр нөгөө эрсдэл бүлгийн дунд тийм ээ энэ халдварыг авах эрсдэлтэй бүлгүүдийн дунд бол ийм харуултан хандлтын судалгаа улсын хэмжээнд бол явагддаг байж байгаа. Тэгээд тэн дээр яадаг вэ гэхээр бид нар бол зөвхөн одоо шинжилгээ аваад онцлохоос гадна тийм ээ тархалтыг үзэхээс гадна бол зан үйлийн одоо асуумжуудыг авдаг. Тийм ээ та бэлгэвчийг тогтмол хэрэглэдэг үү? Хамгийн сүүлийн бэлгийн явдалтаа бэлгэвчийг хэрэгэлсэн үү гэдэг гэх жишээний тийм ээ ийм нөгөө зан үйлтэй холбоотой бол асуумжуудыг авахд бол залуучуудын маань бол хэдэ хэвийн халдвар, тэмбүүгийн халдварын талаар бол мэдээлэл бол өндөр байдаг маань. Тийм мэдээд байдаг тийм ээ. Хэдэ хэвэ гэдэг нь ийм вирус байдаг, энэ замаар алддаг гэдгийг мэдээд байдаг тийм ээ. Гэтэл бэлгэвчийн хэрэглэн дээр нь аваад үзэхээр бол бас доогуур хэмжээтэй байгаад байдаг. Тэгэхээр бид нар мэдлэг мэдээлэлтэй байгаа боловч энийг нөгөө зөв дадал болгохгүй тийм ээ. Зуршил болгох байгаад бол холбоотой байдаг. Тэгэхээр бид нар энэ бас аяны хүрээнд тийм ээ зөв мэдлэг мэдээлэл сургалт сурталчилгаа хийхээсээ гадна бол зөв дадлыг бий болгох, зуршлыг бий болгох бол тал дээр бас анхаарал хандуулж одоо бэлтгэл ажлуудыг хийж байгаа. Дээрэс нь юу вэ гэхээр энд бол эрүүл мэндийн боловсрол маш чухал. Гэр бүлийн хүмүүжил маш чухал тийм ээ. Дээрэс нь тухайн одоо хүмүүсийн зан үйлтэй холбосон тийм ээ дадал зуршилтай бол маш холбоотой байдаг. Бид нар хүүхэд байгаасаа ахгуулаад шүдээ угаад сурдаг штэ. Тийм үү. Тэгээ шүдийг бол бид нар өглөө угаах хэрэгтэй, орой угаах хэрэгтэй. За бүр сайн ярих юм бол хоол идсэн болныхаа дараа бол угаад занших хэрэгтэй гэсэн бид нар одоо ээж аавын одоо тийм ээ олгож байгаа хүмүүжил байж гэн цэцэрлэг сургуульд одоо багш нарын өгж байгаа хүмүүжил байж гэн тийм ээ. Тэрнтэй адилхан бид нар бэлгийн боловсролыг бас ингэж олох хэрэгтэй. Аливаа эрсдлээс өөрийгөө хамгаалах ер нь төрөл бүрийн эрсдлээс өөрийгөө хамгаалах хамгийн наад зах нь одоо бэлэг хэрэгтэн гэж юу юм бэлэг хэрэгтнээ бид нэр тэ яаж угааж арчиж занших хэвтэй яаж цэвэр байлгах хэвтэй яаж нандинах хэвтэй тэ за тэгээ энэ нь ямар утга учиртай тийм ээ амьдралд ямар хэрэг болох вэ гэдгийг багаас нь бид нар эрүүл мэндийн боловсролыг тийм ээ гэр бүлд нь сургууль цэцэрлэгт нь тийм ээ энийг олгочих юм бол нөгөө зөв дадал зуршил маань сууж эхэлнэ гэсэн үг. Түүнээс одоо ингээл 20 эдэн настай болчоо гинт тийм ээ мэдлэг мэдээллийг олгочоод байгаа хийнэ чи энийг одоо заавалчгүй сурсан байх хэрэгтэй гэх юм бол 3 настай хүүхэд тийм ээ 20 нас хүртлээр юу сурах уу 20 настай хүн тийм ээ цаашаа одоо бас яаж сурах уу гэдэг нь бас гадаа шүү. Зан үйл болох хэсэг нь бол нэлээд эргэлзээтэй л болж эхлэх юм тийм. Тэгэхээр энийг бол бид нөгөө төрхөөс нь авахгүйлаад бид нар одоо эзэмшүүлэх хэрэгтэй л. Тэгэхээр энэ бол ялангуяа гэр бүлийн төвшөнд энийг бол одоо тийм маш сайн анхаарч эцэг эхчүүд бол маш сайн анхаарч. Тэгэхээр энэ бол ганцхан эрүүл мэндийн байгууллагын ажил биш, эмнэлгийн ажилтнуудын ажил биш. Ерөнхийдөө л хувь хүн гэр бүл тийм ээ одоо боловсролын систем цаашаа ингээл явах юм бол олон салбарын одоо оролцож энэ бид нэр зөв дадал зуршилтай тийм ээ зан үйлдэл болох хэрэгтэй. За одоо хоёлаа тэмбүү өвчнийхээ талаар яриа. За одоо би тэмбүү өвчтөнтэй байж болцшгүй хүнтэй одоо хавталт орчлоо одоо тухайн үед одоо юу гэдэг согтруулахандаа хэрэгэлсэн байсан болоод ч юм уу тийм ингээд за одоо ийм одоо эрсдэлт зан үйлд орчихлоо би. За одоо би хаана хандах вэ?
За тохиолдлын бэлгийн хавьтал бэлгэвчгүй одоо орно гэдэг нь бол та эрсдэлтэй алхам хийсэн гэсэн үг. Тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө бол та эрсдэлтэй алхам хийсэн юм чинь эрүүл мэндийн байгууллагад нарийн мэрэгжлийн хэмжээнд хандна гэсэн үг. За Монгол улсын хэмжээнд юу вэ гэхээр 21 аймаг 9 дүүргэд бол бэлгийн замаар дамжих халдварыг кабинетууд ажиллаж байгаа. Нарийн мэрэгжлийн эмчнэр ажиллаж байгаа. За дээрээс нь сайн дурын зөвлөгөө шинжилгээний төвүүд тийм ээ тэр кабинетийнхаа дээрээд бол дүүргийн эрүүл мэндийн төвүүд дээр гэсэн үг тийм. Дүүргийн эрүүл мэндийн төв одоо аймгийн төвүүд дээр бас тийм төвүүд бас давхар ажиллаж байдаг. Тэнд бас зөвлөгчнөр байж байдаг. Тийм ээ. Тэгэхээр тэр хүн дээр очиод би ийм эрсдэлтэй алхам хийчлээ би яах вэ гэж зөвлөгөө авахд бол чөлөөтэй. Өн төлбөргүй. Тийм. Тэгээд дээрэс нь зөвлөгөө болон эмчилгээ онцлогоо бол өн төлбөргүй байж. Бас онцлогоо нь өн төлбөргүй юм уу тий? Улсын эмнэлэгт бол шинжилгээ өгөхгүй. Тий. Зөв. Мөн улсын эмнэлгээс гадна хувийн эмнэлгүүдэд хувийн эмнэлэг дээр бол одоо хүн өөрөө хуваар очиж хандаж болно. Гэхдээ бол төлбөр төлнө гэсэн. За тэгтээ надаа нэг одоо юу гэдгийг тий ямар ч тийм одоо нэг шинж тэмдэг илэрхгүй байна тий. Тэгээд одоо явал болол байвал яах вэ? Аливаа нэг халдвар төвчин өөрийн гэсэн нууц хугацаатай байдаг. За. Нууц хугацаа гэдэг нь бол халдвар аваад өвчний анхны шинж тэмдэг илэрх хүртэлх хугацааг бол нууц хугацаа гэдэг. Тэгвэл би баргалж ингээд тэр хүн үедээ баргалж очиж шинжилгээ өгсөн ч гарахгүй байх магадaltaй байна тий. Тэгэхээр ханиад жишээлбэл тийм агаар туслын халдвар ханиад хүрлээ гэвэл тэр ханиадны нууц хугацаа маш богино. Тий. Би амьсгалын замаар авлаа, шууд миний нус нулимс гоожол халуураал ингээл эхэлдэг учраас тэр нууц хугацаанд богинохон шинж тэмдэг тод илэрдэг учраас тухайн хүн бол яг эмнэлгийн байгууллагад хурдан хандах нь байна, өвчнөө хурдан аншлуулах нь байна, эмчлэх нь байна тийм ээ. Тэгээд урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүд авах нь шүү дээ. Яаж л маска зүүгээд тийм ээ. Хичээл сургуультай явахгүй болох нь шүү дээ. Гэтэл би түрүүн хэлсэн тийм ээ, бэлгийн замаар дамжих халдваруудын 70% нь шинж тэмдэггүй байдаг. Дээрээс нь нууц хугацаа байх нь байна тийм ээ. Ярвихтэй юм байна. Тийм. Тэгэхээр бол жишээлбэл шээсийн сүмнээс ялгц гаргадаг одоо бэлгийн замаар дамжих халдварууд гэх юм бол нууц хугацаанд бас нэг өөр арай богино байх жишээтэй тийм ээ. Хамгийн багадаа 3 хоногоос нэг 14 хоногийн хугацаанд одоо шинж зак хүдэн тийм ээ. Тэрхмниас тийм ээ, уреплазм, микоплазм гэдэр гээд ингээд бусад өвчнүүдийн үед бол нууц хугацаа нь өөр боловч арай богино байх нь тийм ээ. За тэмбүүгийн хувьд хэдэ хэвийн халдварын үед бол нууц хугацаа бол арай урт байх нь. Хамгийн багадаа 21 хоногоос 3 сарын хугацаанд байх. Тэмбүүч гэсэн үү? Тийм, хэдэ хэвийн халдвар, тэмбүүгийн халдвар. Нэлээд урт юм байна тий. Тийм, нууц хугацаа. Тэр нууц хугацаанд халдварлуулах уу? Халдварлуулна. Яг тэгвэл тухайн хүний бие махбодод нөгөө өвчин үүсгэж маань хэвлэлд орцсон байж байгаа. Тэнд өсөж үржиж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд өвчний шинж тэмдэг одоо гартал бол одоо өсөж үржиж, тийм ээ. Бусад эргэтэн системд одоо халдварлж идэг байна шүү дээ. Тэгээд энэ нууц хугацааны үед бол өөрт шинж тэмдэг, тийм ээ. Зовиулж илэрхгүй, ямар нэгэн өвчний шинж тэмдэгч илэрхгүй, дээрэс нь шинжилгээгээр илэрхгүй байх магадлалтай. Маш Тийм. Тэгэхээр та өнөөдөр тохиолдлын бэлгийн хавьталт тийм ээ бэлгэвчгүй хавьтчлаа маргааш нэмлэг дээр гүгэд очивол танд шинжилгээгээр ч юм гарахгүй байх нь байна. Тийм ээ өөрт ч ямар нэгэн зовир гарахгүй байх нь байна. Тийм ээ шинж тэмдэг илэрхгүй байгаа. Тэр санаа амраарай л гэсэн үг байх нь байна тийм. Тэгэхээр магадгүй те тэр хүн эрсдэл хизээ өртснөө хэлэхгүйгээр зүгээр шинжилгээ дуугаа өгч явцсан байж болно шүү дээ. Тэгэнгүүт шинжилгээнд дээр юм гарахгүй тийм ээ нууц хугацаанд байгаа учраас шинжилгээнд дээр юм гарахгүй сөрөг гарлаа гингүүд би эрүүл байна халдвар аваагүй байна гэж бодоод өөрийгөө халдваргүй гэж бодож байгаа хүн чинь дахиад цаашаа явах уу? Халдварлуулаад. Тэг халдварлуулах юм боломжтой байдаг учраас та ерөнхийдөө эрсдэлтэй алхам хийсэн бол тодорхой хугацаануудад тийм ээ эмчээс зөвлөгөө аваад давтан шинжилгээнүүд өгөх шаардлагатай. Тийм. За давтан шинжилгээ өглөө хариу нэрэг гарлаа. Буюу одоо тэмбүүтэй гарлаа. За тэр тохиолдолд заавал хэвтэж эмчлүүлэх үү? За хуучин бол хэвтэж эмчлүүлдэг байсан. Олон хоног эмнэлэгт хэвтдэг байсан, цагийн тариа хийдэг байсан. Одоо бол дэлхийд дахинд одоо баримталж байгаа стандарт эмчилгээ гэдэг нь бол богино хугацаанд эмнэлэгт хэвтгүүгээр буюу амлалтын нөхцөлд тийм ээ эмчлүүлэх бүрэн боломжтой. Эмнэлэгт хэвтэр чи бас нэр төр жоохон тийм их шүү дээ. Тэгэхээр магадгүй тэгэхээр залуучууд маань за одоо тэгээ бас тэгээд хэвтлэхэд одоо тэмбүүгийн тасаг гэж байх ч юм лээ тий. Хаана хичээг нэг тэмбүүгийн тасаг хөвчээ гэд хүн дэлгэрж асаж байгаа онцгой.
Тэгэхээр хэрэв тэр нь бүр мөсөн болцсон гэсэн үг тийм. Амтдороор ямар хэмжээний хугацаа зарцуулах вэ? Арьс өнгөний имлэг гэж байсан шүү дээ. Тэрүүнд бол одоо бэлгийн замаар дамжих халдварын тасаг байсан баг. Тийм ээ одоо бидний оюутан багтал байсан. Одоо тэгээд тэрнээс хойш бол байхгүй болоод үзэж шүү дээ. Тийм үү. Тийм ерөнхийдөө амтдороор имжлүүл чинь богино хугацаанд одоо бүр имжлэгдэх боломжтой. Зүг. Бүрэн имжлэгдэх боломжтой гэсэн үг тийм. Би нэг юм цуу яриа ч юм уу нэг юм сонссон. Энэ үнэн үү юм чи. Эхтэр нөхөр хоёр нөгөө гэр бүл болохоор ч нэг бэлгийн замаар дамжих халдварын шинжилгээ өгдөг шүү дээ тийм нөгөө баталгаа авахын тулд тэгсэн чинь нөгөө хариунд нь нөгөө эерэг гарцсан тэмбүү тусч исэн гэд тэгээд нөгөө яасан гэдгсэн чинь тэр хүн тэмбүү тусч исэн гэхдээ эмчлүүлэхдээ одоо тэрийг одоо юу гэдэг тэгсхийгээд орхицсон ч гэдэг юм уу те. Тэгээ тэр нь нөгөө вирус нь цуснд нь байсаар л байсан юм байна л да. Тэгээ би хэдийгээр эмчлүүлсэн ч гэсэн хожим хойно тэмбүүгийн одоо шинжилгээ өгөхөд тэр нь одоо цуснд гардаг юм уу? За наадах чи одоо ингээ нарийн тайлбарлал бас нэлээ олон минут авах байх л та. Яг би товчхон ойлгохоор хэлхийг бодъё зүгээр хэлж чадах нь үгүй тий. Ер нь бол бидний одоо тэмбүү өвчний халдвартай байна уугүй юу гэдгийг шинжилгээгээр бид нар тогтоодог гэдэг байгаа тийм ээ. Тэрэн дундаа цусны шинжилгээгээр тогтоодог. Тий. За тэр нь болохоор бид нар серологийн шинжилгээ гэж ярьдаг. Тэр нь юу вэ гэхээр одоо тэмбүүгийн үүсгэгч гэж байж байгаа тийм үү? Бактери байж байгаа буюу монголоор нян тийм ээ. Спирохет гэдэг юм байж байгаа. За тэрний бэлгийн хавьтлын үед тийм ээ нэвтэрж орлоо. Хаа нэвтэрж орно тэнд нь анхны одоо шинж тэмдэг илэрдэг гэж үздэг л дээ. За тий. Тэгэхээр тэр нян бие махбодод нэвтэрж орлоо тийм ээ. Нэвтэрж оронгууд биднийг одоо хамгаалж яадаг дархлааны систем гэж байдаг. Тийм ээ. Бидний одоо хилийн цэргүүд байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр гадны бит орж ирлээ өвчин үүсгэгч юм байна. Энийг устгахыг гэж тийм ээ. Одоо бидний засгийн газраас буюу цахнаас мэдээлэл ирэх нэ шүү дээ тийм ээ. Тэгэнгүүт тэрийг устгах цэргүүдээ бид нар үүсгэж эхэлдэг дархлааны систем байна. Дархлааны эсүүдийг их хэмжээгээр яг тэр тэмбүүгийн үүсгэгчийн эсрэг өвөрмөгц тэр дархлааны эсүүдийг олон тоогоор яадаг бий болгож үржүүлж эхэлдэг байна. За. Тэгээ одоо нэг цэрэг хамгаалж исэн бол хүчээ нэмэх нь шүү дээ. 100 болгоод 1000 болгоод үржүүлэх юм. Хултаа ширүүсэх юм. Тийм. Тэгэхээр нөгөө нууц хугацаа буюу тэр нөгөө цэргүүдээ бэлддэг үйл байх нь байна л да. Тэгэхээр нөгөө 21-ийн хугацаанд 1000 цэрэгээ бэлдээд нөгөө орж ирсэн бактери чинь устгах нь шүү дээ. Тийм байна. Тийм. Тэгэхээр бид нар шинжилгээнд биш цусны шинжилгээнд юу үздэг вэ гэхээр нөгөө тэр үүссэн олон мянган цэргүүд байна шүү дээ. Тийм ээ. Тэрийг л үздэг. Тэр цуснд илэрх юм бол тэмбүүгийн үүсгэгч орж ирсэй л гэсэн үг шүү дээ. За. Ойлгосон. Сайн юм байна. Тэгэхээр энэ болохоор нөгөө шинжилгээний бид нар одоо тийм ээ олон хүнийг хамруулах өртөг багтаа шинжилгээ байхгүй юу? За. Тийм. Тэр нөгөө дархлааны эсүүдийг байна уугүй юу гэдгийг л үзчихдэг. Тэр байх юм бол тэмбүүгийн халдвар авсан тодорхой. За. Гэтэл одоо бид нар шүү дээ тийм ээ тэр дархлааны эсүүд тэр өвчин үүсгэгч нянтай бас тэмцэнэ. Тийм ээ устгана. Дээрэс нь бид нар нөгөө антибиотик эмчилгээ буюу ням устгах одоо тийм ээ төгс эмчилгээг хийчихнэ. Тэгэхээр тэр ням бол устчихна. За. Устчихна. За. Гэтэл нөгөө үүссэн олон дархлааны эсүүд маань 1000 байсан бол тодорхой хугацаанд тэр уулна одоо үүргэн байхгүй болсон юм чинь баг багаараа цуснаас устж алхуулах хэрэгтэй. За. Тийм ээ? Тэгэхээр нөгөөх нь анх 1000 байсан бол 100 болно, 110 шиг болно, 1 ширэг болно байхгүй болох хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр бид нар нөгөө эмчилгээний дараа одоо 1-2 жил хянана гэдэг нь бол бид нар нөгөө эмчилгээ хэр зэрэг үнэтэй тий үр дүнтэй болж вэ? Хэр зэрэг одоо тэр нөгөө дархлаа маань эсүүд маань одоо тийм ээ цөөрж гинүү гэдгийг хараад байдаг байна шүү дээ. Зүг. Тэгэхээр зарим тохиолдолд тэр хүний дархлааны системийн онцлогоос болоод тэр үүссэн дархлааны эсүүдийн онцлогоос болоод цусан дотор бага хэмжээтэй эргэлдээд үлдчихдэг. Тэгээд бид нар 5 жилийн дараа тийм ээ 2 жилийн дараа тийм ээ 3 жилийн дараа давтан шинжилгээ өгөхөд нөгөө дархлааны эсүүд цөөн тоогоор цусан дотор эргэлдэж байгаа учраас шинжилгээ маань эргэл гарна шүү дээ. Гэтэл тэр хүн маань бүрэн эмчлэгдсэн нөгөө бактерийн маань устсан бусдад талдваргүй өөрөө өвчмгүй хүн байна шүү дээ. Гэтэл шинжилгээнд дээр эрг гараад байна гэдэг нь энэ хүн урд нь тэмбүүгээр өвдөжсэн хүн байна. За энэ дүгнэлтийг нарийн мэрэгжлийн эмч тийм ээ тогтоон шүү дээ. За түүнээс бол зүгээр хүн хараад чи эрэг байна тэмбүүтэй байна гэж хэлэх бол өөр байна шүү дээ. Гэтэл цаанаас маш нарийн учиртай байдаг байна.
Энэ хүн яг үнэхээр одоо яг өвчин эд итгэвтэй байгаа тэр нян цуснд нь байгаад байгаа мó энийг яг эмчлэх шаардлагатай юм уу? Эсвэл энэ хүн урд нь өвчлөөд эмчлүүлээд зөвхөн одоо шинжилгээгээр нөгөө дархлааны эсүүд нь гараад байгаа юм уу гэдгийг бол нарийн мэрэгжлийн эмч бол ялгаж салгаж өгөх нь шүү дээ. Тийм байна. Тэгэхгүй бол төөрөлцсөн юм болох нь тийм төөрөлцсөн юм болох нь. Тэмбүүгийн одоо нян одоо нөгөө хаана орсон бэ гэдгээс шалтгаалаад гэдгсэн шүү дээ. Тэгэхээр нөгөө хүний зөөлөн эд дээр суудаг гэж ярьдаг шүү дээ. Тэгээ одоо би бас ингэ сонссон энэ үнэн бодлоо юу гэдэг дандаа нөгөө яриагаар сонссон юм асуугаад тий. Одоо ингэ нэг хүн ингэ байж тал одоо гинт ингэ суугалцдаг гинэ. Тэгээ шалтгаангүй. Тэгээ яагаад гэсэн чинь нарийн шинжилгээнүүдээр ингэ тодруулсан чинь тэмбүүгийн нян одоо нугасны эд эсэн дээр суугаад тэгээд одоо эд эс ч гэдэг юм уу юу ч гэдэг одоо арга мэдэхгүй байна. Тэгээ нугасан дээр суугаад нугасыг идсэн учраас тэр хүн одоо юу гэдгийг тэмбүүгийн халдвар авсан хойш 5 жилийн дараа өөр одоо шалтгаанаар биш тэр тэмбүүгийн халдвараар сууг болсон байна ч гэдэг юм уу. Тийм зүйл илэрдэг гэсэн тийм юм бэ тийм үү? За тэгэхээр би хэлсэн тийм ээ бэлгийн хавьтлын үед нөгөө өвчин үүсгэгч цайвар спирахет буюу тэр нөгөө нянчин тийм ээ бэлгийн хавьтлын үед бол бэлгийн салстаар бол дамжиж бидний бэлэг бие махбодод нэвтрэн ордог байна шүү дээ. За бэлгийн хавьтлын үед гэхээр бэлэг эрэхтний маань салстаар л нэвтэрж орох нь шүү дээ. Тийм үү? Тийм байна. Тийм байна. Тэгэхээр бас өөр ямар төрлийн одоо бэлгийн харьцаанд орсон гэдгээс шалтгаална тийм ээ. Аман секс хийсэн байх юм бол бас амны салстаар бол нэвтэрж орж болох нь байна тийм ээ. Тэгэхээр хаавар одоо тийм ээ тэр бэлгийн харьцаа хийгдсэн байна. Тэрвэрээ бол нөгөө цайвар спирахет бод нэвтэрж орох боломжтой байна. За нэвтэрж оронгуудаа шууд цуснд ордог байх нь шүү дээ. Оронгуудаа тунгалгийн цангилаанд очдог. За одоо нэвтэрж орсон ойролцоох тунгалгийн цангилаанд очдог. Ихэвчлэн бэлгийн хавьтлын үед халдварладаг учраас бэлэг эрэхтээр дамжиж орж байгаа учраас цавны булчирхай илүүтэй бол тэнд очиж өсөж үрждэг байна. Нэг ширхэг орсон юм чинь тэнцэнэ өсөж үржээд одоо тийм ээ тоогоо олшруулад байх нь шүү дээ. Тэгээд цаашаа тунгалгийн судсаар дамжаад цусны урсгал руу ордог. За цусны урсгал руу орно гэдэг нь болохоор бүх эргэтэн системээр тархна гэсэн үг. За тийм. Тэгэхээр бүх эргэтэн системээр тархдаг нь бол одоо тэмбүүгийн 2 дугаар үе шатыг эхэллээ гэж үздэг л дээ. Тийм. Тэгээд тэрийг одоо ямар нэгэн өвчтөнд өөрт нь зовир байхгүй те шинж тэмдэг байхгүй юм жаа халдвартайгаа мэдэхгүй өвчнийхөө 2 дугаар үе шатанд орчлоо. Тийм ээ. Тэгээд бас өвчний шинж тэмдэг илэрхгүй юм чинь яад байна тийм ээ. Тэгээ нөгөө тэмбүү маань яг цусны урсгалаараа бүх эргэтэн системд дарахсан юм чинь бас тэндээ өсөж үржээл ах нь штэ. Тэгэл дарахсан эргэтний бол гимтийгээд байх нь гэсэн. Тэгэхээр цайвар спирахетийн нэг онцлог нь юу вэ гэхээр мэдрэлийн систем, яс булчингийн систем тийм ээ. Тэгээд арьс састын системийг илүүтэйгээр гимтээдэг. Онцлж гимтээдэг байх нь шүү дээ. Тэгэхээр таны өөрөө саяны яриад байдаг нугасанд очно гэдэг чинь одоо тийм ээ бүх эргэтэн систем тархаж байгаа учраас мэдрэлийн систем буюу одоо тийм нугас тарих тийм ээ бусад эд эргэтэнд бол нөгөө цусаараа дамжиж л очдог байх нь шүү дээ. Тэгэхээр тэнд очиод гимтлээ юм байна тийм үү? Тэгэхээр тэр бол яг тэнд очиж нөгөө гимтлийг үсгэнэ гэсэн үг. Тэгэхээр ямар одоо эд эргэтэн гимтэж байна тийм ээ тэрнтэй холбоотой шинж тэмдгүүд илэрнэ гэсэн үг. Зөв. Тэгэхээр тэр тухайн хүн одоо сумга болж ин гэж штэ тийм ээ тийм одоо мэдрэлийн тийм онцлог юуг бол гаргадаг л та тэмбүү өвчний үед бол гардаг. Тэгэхээр нөгөө бид нар бол энэ бол ихэвчлэн тэмбүүгийн 3 дахь үед тохиолддог буюу одоо 2 дугаар үеэсээ даваад тийм хугацааны дараа. За дунджаар бол нэг 5-аас 15 жилийн хугацаанд 3 дугаар үе бол яадаг үргэлжилдэг гэж үздэг. Гэхдээ тухайн хүнийхээ бие махбодын онцлог, дархлааны систем, өвчин үүсгэж байгаа одоо хоруу шин чанараас шалтгаалаад энэ хугацаа бол хэлбэлзэлтэй байх. Халдраад 3 жилийн дараач мэдрэлийн тэмбүү болцсон хүн байж байгаа нь байна тийм ээ. Зүг зүгээр явж байгаад 15 жилийн дараач 3 дахь үеийнхаа тэмбүүндээ орж явах хүн байна тийм ээ. Энэ бол одоо хугацаа нь бол өөр байх боломжтой. Бид нар болохоор ч нөгөө ойлгохдоо тэмбүү нь хүндэрсэн хүн хамаргүй болдгоо л гэж ойлгодог шүү дээ. Хүндэрсэн бол биш. Тийм хүндэрсэн гэдэг нь бол ерөнхийдөө 1-р үе, 2-р үе, 3-р үе шатанда орж ийнэ л гэсэн үг. Ер нь Монголд тийм одоо 2-3 дахь үе шатанда орсон тохиолдол ер нь хэр их байдгийг. Альсгүй их тохиолдол 1-р үе дээр ингээд дэмжилчдэг юм уу? За одоо бидний ганц гол зориод байгаа юм чинь л одоо тэр тухайн хүнийг тийм ээ. Эсвэл 1-р үед нь байхад нь л илрүүлээл онцлол имчилчих гээд байна шүү дээ тийм ээ. Гэтэл нөгөө бэлгийн замаар дамжих халдвар тэр дундаа тэмбүү тийм ээ 70% нь шинж тэмдэггүй явагддаг учраас нөгөө хүн зовир хэлэхгүй эмнэлгийн байгууллагад хандахгүй
Өөрөө шинжилгээ хийхгүй байгаа учраас нөгөө өвчин маань яг нь дараагийнхаа үе шаттай ороод даймжраад 3 дахь үедээ орох магадлал өндөр болчиход байгаа. Тэгээ тэр тохиолдол нь хэр их вэ? За тохиолдлын хувьд бол бас мэрсэр бол 3 дахь үеийн тэмбүү бол бүртгэж байгаа. Мэдрэлийн тэмбүү, нүдний тэмбүү гэд бусад ийм хэлбэрүүд нь бол бүртгэж байгаа. Тэгэхээр яалтж байхгүй аюултай өвчин юм байна. Яалтж байхгүй ийм аян зохиох зүрх аргагүй юм байна, тийм үү? Байсан юм байна. Тэр нь бол ийм ахраг даймжрах явцтай өвчин байхгүй юу? Тийм. Ахраг гэдэг нь бол удаан хугацаанд явна гэсэн үг. Даймжрна гэдгээр бол яг олон эргэтийн системийг гэмтээдэг өвчин л гэсэн үг. Хэдэн хэвээ дохын хувьд эхний ээлжинд тухайн улсад одоо нөгөө ижил хүүсрэх бэлгийн чиг хандлагатай хүмүүст эхэлж өртөөд тэгээд тэрнээсээ дараа нь одоо энгийн нийт олон руу шилждэг угаасаа юм жамтай тий. Тэр шиг одоо тэрүүгээр нь одоо юу гэдгийг хэвийн одоо бэлгийн чиг хандлагатай хүмүүс донд доох хийдэг хэвээгийн тохиолдол хэр байна вэ гэдгээр нь хэр зэрэг тархасныг магадгүй тогтоодог байж болох ч юм уу тий. Тиймэрхүү байж болох юм. Тэр шиг одоо жирэмсэн эмэгтэйчүүдийн дунд тэмбүүгийн халдвар цөөнгүй байгаа сонсогдох юм. Гэтэл жирэмсэн эмэгтэйчүүд чинь 2 жирэмсэн байх явцдаа 2 удаагийн шинжилгээнд хамрагдж байгаа шүү дээ тий. Тэгээд тэр шинжилгээнд хамрагдахгүй байгаад байна уу? Яагаад жирэмсэн эмэгтэйчүүдийн дундах одоо тэмбүүгийн юу буухгүй? За энэ бол мэдээж бас олон шалтгаантай. За хамгийн түрүүнд яагаад гэвэл нийт хүн амын дундах бэлгийн замаар дамжих халдвар тэн дундаа тэмбүү өвчин бол өндөр байгаатай холбоотой. За нийт хүн ам дунд их байгаа учраас тийм. Тэгэхээр жирэмсэн эмэгтэйчүүд маань нийт хүн амын л нэг хэсэг шүү дээ, тийм ээ. За тэгээд дараагийн нэг асуудал бол жирэмсэн эмэгтэй маань хамгийн эрүүл байх ёстой бүлэг. Тийм. Эрүүл ээжээс эрүүл хүүхэд, тийм ээ. За тэгэхээр эрүүл мэндийн байгууллагын гол зорилго юу вэ гэхээр жирэмсэн болсон эмэгтэйг тийм үү бид нэр эрт хяналтандаа аваад ямар нэгэн өвчин эмгэг байна уу гэдгийг нь бол шинжилээд хянаад тийм ээ ямар нэгэн өвчин эмгээг илэрх юм бол тэрийг одоо ирж оншилж имчлээд тэгэд эрүүл ээжээс эрүүл хүүхэд гаргаж авах гол зорилготой байдаг. Тийм. Тэрэндээ ч бид нар тийм ээ жирэмсний одоо эхний 3 сар сүүлийн 3 сард бол үн төлбөргүйгээр тийм ээ харьяал харгалзахгүйгээр жирэмсэн эмэгтэйчүүдэд хэвээгийн халдвар, тэмбүүгийн халдвар, БЦ эдгээр өвчнүүд буюу нөгөө төрөний биелэлдсэн тийм ээ цус цусан бүтээгдэхүүнээр халдвартай ээжээс хүүхдэд тийм ээ бэлгийн замаар дамждаг халдваруудыг бол бид нар товлын дагуу үн төлбөргүй оншилж эмчилдэг байж байгаа. Тэгэхээр ерөөсөө л жирэмсэн эмэгтэйчүүд маань тийм ээ зөндөө эрхийг эдэлж байгаа тийм ээ. Тэрүүнтэй адилхан үүргээ гүйцэтгэх хэрэгтэй. Би эрүүл байж эрүүл хүүхэд тийм ээ гаргаж өсөх ёстой гэдэг үүргээ маш сайн ухамсарлаж байгаа ёстой. Энийний тулд эрт эрүүл мэндийн байгууллага буюу өрхийн эмнэлэгтэй хандаад хяналтанд орох ёстой. Хяналтанд нь оронгууд энэ товлын дагуу бүх шинжилгээнүүд хийгдэж байна. Хэрв та халдвартай байх юм бол тийм ээ эрт хугацаанд онцлогдчих юм бол та бүрэн эмчлэгдэх боломжтой, хүүхэд эрүүл гарах бүрэн боломжтой. Ер нь бол жирэмсний хяналтанд бид нэр 11-ээс 12 хоногтой бол ордог байгаа шүү дээ. Тэгээд эхний шинжилгээ хийж чинь. За тэмбүүгийн халдварын үед юу гэхээр бол халдвартай ээжээс урагт одоо жирэмсний 4-5 сартаа дамжиж эхэлдэг байхгүй юу? За. Шууд одоо тийм ээ дамжих нь бол нэлийн хожуу юм байна тий. Тэр нь юутэй гэхээр нөгөө ихс бий болж ихсийн цусны эргэлт бий болсонтой холбоотой. Ихсээр дамжиж хүүхдэд одоо хоолт ижээл нь очино тийм ээ агаар нь очино тийм ээ тэнцэнээс одоо хүүхдийн хэрэгэлсэн бүтээгдэхүүнүүд тэр ихсээрээ дамжаад ээж рүү дамжиж цэвэрлэгдэн тий. Энэ бүх үүргийг бол ихс гүйцэтгэдэг тийм ээ. Тэгэхээр ихсээр нөгөө дамжиж нөгөө ээжэд байгаа нөгөө нян вирусүүд чинь дамжиж бас ордог байна шүү. Тийм байна. Тэгэхээр нөгөө ихсийн цусны эргэлт бий болсонтой холбоотой халдвар дамжих үүдэн нээддэг байна. Тэгэхээр энэ бол ихвчлэн жирэмсний 4-5 сартаа бол нөгөө ихсийн цусны эргэлт бий болдог. Тэгээд тэрнээс нь өмнө бид нар 11-ээс 12 хоногтой ээжийг хяналтандаа аваад хэрэг халдвартай байх юм бол эмчилжүүл тэр хүүхдэд байх нь ихсээр нь нөгөө вирусны чинь дамжиж одоо урагт халдварыг оруулахгүй байна шүү дээ. Хожуу үедээ жирэмсэн юу тэмбүүгийн халдвар авчвал яах вэ? Тэгэхээр бид нар нөгөө жирэмсний сүүлийн 3 сард нь бас дахиад шилж байгаа шүү дээ. Гэхдээ нөгөө тэр нь нууц үедээ таараад ч юм уу техник гэж байх уу? За бас тийм тохиолдлууд бас байж болно. Тэгтэл ер нь бол бид нар жирэмсний хугацаанд 2-3 удаа тэр ээжийг тийм ээ шинжилсэн байж хахад бол төрөлхийн тэмбүү гарахгүй байх бол бүрэн боломжтой. Төрөлхийн тэмбүүтэй төрсөн хүүхднийх уддгүй юм шиг байна тий.
За тэгэхээр дараа эмчилнэ гэж байх уу? Тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол төрөлхийн тэмбүү гэдэг нь бол халдвартай ээж тийм ээ. Ээжийн одоо өвчнөх нь үе шатаас хамаарат бас хамаардаг л да. Тэгээд хүүхэд тэр тээж байгаа ураг тийм үү? Эсвэл бол зулбдаг. Тэмбүүгийн халдвараасаа болоод зулбчих нь байна. За зарим тохиолдолд амьгүй төрчин. Тийм байна. Тийм ээ нөгөө урагт гаж нөлөө их үзүүлдэг байх нь шүү дээ. Гаж хүчлийг авчирдаг учраас хүүхэд маань амьгүй төрчдөг. За үлдсэн цөөн тохиолдлууд нь төрөлхийн тэмбүүтэй одоо хүүхэд төрөх боломжтой байдаг. Тэгээд тэр төрлийн тэмбүүтэй төрж байгаа хүүхэд маань бас шинж тэмдэгтэй ч байж болно, тийм ээ. Эсвэл бол одоо шинж тэмдэг нь хүндэрсэн ч гарч байж болно. Тэрнээсээ шалтгаалаад тэр хүүхэд хэр зэрэг одоо амьдрах уу гэдэг нь шалтгаална. За дээрэс нь төрөнгүүт нь бол тийм ээ их хүүхдийг онцлоод эрт эмчлэх юм бол бас төрлийн тэмбүүтэй хүүхэд бол эмчлэгдэх боломжтой. Тэгэхээр зүгээр халдвар хэр зэрэг одоо төвшөнд байна уу, идэвхтэй байна уу, хэр зэрэг тэр хүүхдэд одоо тийм эргэтэн систем үүсэж хөгжөхөд нь нөлөөснөөсөө шалтгаална. Тийм байна. Тэгэхээр ерөнхийдөө Монгол улсын хувьд бол жирэмсэн эмэгтэйчүүдийн нөгөө хяналтанд орох хувь бол яг өндөр гардаг статистик том мэдээгээр 90% гардаг тийм ээ. Тэгэхээр зүгээр жирэмсний хяналтанд ороод тийм ээ яг чанартай үйлчлэгээ авч ийн үгүй юу? Эрүүл мэндийн байгууллага өгч ийн үгүй юу тийм ээ. Яг нөгөө нэг товлт шинжилгээнүүдээ хийлгэж гин үү? Нарийн мэргэжлийн эмч нартай яг үзүүлж гин үгүй юу гэдгээр бас анхаарах асуудлууд бол байгаа. Дээрэс нь бол одоо нэг улсын эмнэлэг маань цөөхөн тийм хандаг усуд маань их очир дараал ихтэй байдаг. Тэгэхээр жирэмсэн эмэгтэйчүүд маань нөгөө жирэмсний хяналтанд очиж амждаггүй. Очихороо ингээд нөгөө удаан үйлчилдэг тийм ээ. За ажилтаа хүмүүсийн хувьд бол ихтэй байдаг гэдэг үүднээсээ бол жирэмсний хяналтанд одоо хамрагдахаасаа бас ингээд зайлс хийдэг юм уу, татгалздаг юм уу, төгшөх асуудлууд бас гараад байдаг. Тэгэхээр энэ нөгөө л жирэмсний хяналт одоо сайжруулах тийм ээ үзүүлэх тусламж үйлчилгээг одоо сайжруулах шаардлагатайг бол харуулдаг байгаа. Нэг талаасаа эрүүл мэндийн байгууллагын талаас нөгөө талаасаа бол ажил олгож байгаа байгууллага маань тий төрийнч бай, хувийнч бай байгууллага жирэмсэн одоо эмэгтэйчүүдээ тийм ээ эрүүл иргэн одоо төвлөх гэж байгаа гаргаж авах гэж байгаа учраас тэр тухайн жирэмсэн эмэгтэйдээ бол тусгай чөлөө олгодог. Тийм ээ жирэмсний хяналтанд нь ороход тийм ээ туслах зорилгоор бол чөлөө олгодог. Цалинтай чөлөө гэдэг байхгүй. За одоо тэрийг бол одоо байгууллагын одоо журмарлаас яах тийм ээ зохицуулагдах баг. Гэхдээ бол тийм чөлөө олгодог байх хэвээр тэр тухайн хүн тийм ээ жирэмсний хяналтанд нь орох болцоог нь бол хангаж өгөх байх хэвээр. Тэр бол бас нөгөө жирэмсний хяналтанд нөлөөлнө. Цаашдаа л нөгөө эрүүл хүүхэд гаргах тийм ээ төрөлхийн тэмбүү одоо гарахгүй байх одоо бас хэлсэн бас нэг зарчим болоо явчихж байгаа. Тэмбүү бэлгийн замаар дамжих халдварын вакцин гэж байдгүй. За ер нь вакцин ер нь бэлгэвч юм уу? Альва нэг бэлгийн замаар дамжих халдвар тийм ээ. Насан туршийн тархлаа тогтдог. Тийм үү. Насан туршийн дархлаа тогтохгүй гэдэг нь одоо бид нар мэдэн штэ тийм ээ. Дээр үед одоо койр туслаа гэх тийм ээ. Улаан бурхнаар өвдлөө гэх тийм ээ. Улаан бурхнаар өвдсөн хүүхдүүд бол дахиж том болсон ч улаан бурхнаар өвддөг гэдэг нь болохоор яг анх тэр хүүхэд байхдаа өвдөөд тэр хүнд насан туршийн дархлаа тогтчихдог. Тэр вирусыг хизээч орж ирсэн нөгөө дархлааны өсүүд нь байн байж идэг таньдаг учраас устгачдаг. Тэгэхээр энэ өвчнөр өвддөггүй байна штэ. Гэтэл бол тэмбүү өвчин бусад бэлгийн замаар дамжих халдваруудын үед тийм насан туршийн дархлаа тогтдоггүй байна. Тийм учраас дахиад тусна. Тий. Тэгээд туслаа, тий, онцлууллаа, эмчлүүллээ, дахиад халдвар авах та боломжтой. Эрсдэл бол хүн болгонд байгаа. Тийм байна. Тий. Тэгэхээр ерөнхийдөө саяны таны хэлдэг бол ерөнхийдөө бол бэлгийн замаар дамжих халдварын ганц вакцин бол бэлгэвч. Бэлгэвчийг тогтмол хэрэглэх ёстой, зөв хэрэглэх ёстой. Бэлгэвч гэж мэдээд байгаа хэрнээ тэрийг тогтмол хэрэглэдэггүй, дээрээс нь зөв хэрэглэдэггүй бас байгаа. Мэдлийн мэдээлэл байхгүй байх нь шүү дээ. Буруу хэрэглэдэг байх нь. Эсвэл одоо чанаргүй бэлгэвч авдаг байх нь. Тэр нь бэлгийн хавтлын үед одоо урагдах юм уу, эрсдлийг дагуулах тийм ээ. За эсвэл бол одоо тийм ээ буруу хэрэглэх. Эднээсээ болоод бас халдвар авах эрсдлүүд бол байдаг. Зөв. За ерөнхийдөө миний бэлдсэн асуулт бол өндөрлөлөө. Таны хувьд одоо нэмж одоо залуучуудтай хандаж хэлэх ч юм уу те? Ерөн зүгээр нэмж хэлэх зүйл бий юу? Нэг жил хэлмээр байдаг юм да гэдэг тийм. Ерөнхийдөө залуучуудтай хандаад юу гэж хэлмээр байна гэхээр бид нар ер нь мэдлэгтэй, мэдээлэлтэй, зөв дадал зуршилтай, зан үйлтэй, тэ ухаалаг, эрүүл тийм ээ.
амьдрахын төлөө л одоо бид нар гол зорилгоо болгоо явж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр л хүн болгоно тийм. Энэ байдлаа л одоо хадгалаад тийм ээ. Энийг хөгжүүлээд зөв мэдлэг мэдээлэлээ олоод зөв дадал зуршилтай болоод тийм ээ. Зөв хүмүүжлэлтэй болоод ухаалаг эрүүл амьдрал цаяа л гэж хэлмээр. За баярлалаа. Ер нь ингэж би ингэж бодод тийм. Одоо манайхан болохоор нөгөө яриад байдаг шүү дээ. Энэ аймхаа гэд тий. Гэтэл тэр хүнд бол үнэндээ бол яг нөгөө альва эрсдлээс өөрийгөө хамгаалах одоо нөгөө эрсдэлт зан өвлөөс холуур байх тэр нөгөө инстинкт тэр нөгөө ийм ёстой гэр бүлийн хүмүүжил гэдэг шиг тийм зүйл бол байгаа байхгүй тий. Тэгэхээр тэрийг бол одоо юу гэдэг энэ аймхаа энийг туршиж альва ямиг туршихаас айдаг майдаг энэ гэсэн нэг тийм сонь зүйлэр манайхан бас буруутгаад байдаг. Тэгэхээр би бол миний хувьд бол бодоход аймхаа байх нь тийм одоо тийм муу зүйл бас биш юм шиг санагдаад байгаа байхгүй. Хэрвээ би тэр альва нэг эрсдлээс айжна гэдэг бол тэрийгээс хүн юм чинь хамгаалах ямар нэгэн зүйлийг хийж таарна шүү дээ. Айж байгаа юм чинь хамгаалъя, ингэж хамгаалъя гэх тий тактик боловсруулж байгаа. Тэгэхээр альва эрсдлээс ер нь өөрсдийгөө хамгаалдаг байгаасай л гэж тий бодоод идэв. За баярлалаа танд. Маш их ажилттай тий завгүй байх үедээ бас бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За гүнгүүс юм сайтын энэ 7 хоногийн зочны цагаар халдвар хүчин судлалын үндэсний төвийн доох бэлгийн замаар дамжих халдварын танд судалгааны албаны их хэмж нэг жаргал оролцлоо. Бид хамтдаа Тэмбүү өвчний талаар ярилцлаа. Баярлалаа. Баяртай.